Монгол улсаас интернетээр мөнгө олох хамгийн амархан, хамгийн их хэмжээний мөнгө олох боломжтой арга бол яах аргагүй affiliate marketing. Affiliate marketing гэдэг нь ямар нэг зүйл рүү хүн уриад урьсан хүнийхээ төлсөн төлбөрийн тодорхой хувийг ашиг болгож авах. А эсвэл ямар нэг бараа бүтээгдэхүүнийг бүтээгдэхүүн дээр худалдан авагч олж өгөөд, а чиний олж өгсөн худалдан авагч худалдан авалт хийх юм бол худалдан авалтын нийт үнийн дүнгийн тодорхой хувийг нь ашиг болгож авдаг. Одоо бизнесийн моделийг бол affiliate marketing гэж хэлдэг. За, тэгвэл би та бүхэнд өнөөдөр Монгол улсаас хийж болох хамгийн амархан affiliate marketing юу болохыг хэлж өгнө. Тэгэхээр энэ бичлэгийг дуустал нь үзчихдэг юм бол 7 хоногтоо иргэд бол 100-аас 1000 Америк доллар олох бодитой, хамгийн амьдралтай, хамгийн амархан аргыг чи мэдэж авна. Монгол улсаас интернетээр мөнгө олох арга замуудыг хайж байгаа бол миний YouTube сувгийг subscribe хийгээд bell icon дээр нь all гээд дараад өгөөрэй. Энэ YouTube суваг дээр Монгол улсаас хэрхэн интернетээр мөнгө олох арга замуудыг судлаад бичлэг контент болгож хүргэдэг. За, одоо би та нарт affiliate маркетингийн хамгийн бодит амьдралтай жишээг харуулъя. Atin Network гар утасны крипто мөнгө олборлоод ерөнхийдөө бол мөнгө олдог энэ аппликейшн руу нэг жилийн өмнөөс би бичлэг хийгээд хүмүүсийг урьж эхэлсэн. Atin Network руу нийтдээ ерөнхийдөө бол нэг 1400 орчим хүмүүсийг би урьсан байдаг. Аа, тэгээд ерөнхийдөө хүн урих тусам миний урьсан хүний тоогоор энэ аппликейшн дээр олох мөнгөний хэмжээ нь дагаад ихэсдэг. За, ингэж ерөнхийдөө бол би 1400 хүн урьсныхаа ачинд нийт 18 000 орчим Америк долларыг бол 5-аас 6 сарын хугацаанд олсон байдаг. За, тэгэхээр одоо хэдүүлээ нэг энгийн calculation хийж үзье. 18 000-ыг үрждэг нь 3500 ба 3400. Монгол мөнгөөр 61 сая төгрөгийг 5 сарын хугацаанд олсон байна. А тэгээд энэ мөнгийг ямар амархан байдлаар олсныг та нар энэ бичлэгнээс харж болно. Энэ бичлэгэн дээр би юу ярьж байгаа вэ гэхээр Atin Network гэдэг энэ аппликейшнийг ингэж татаж аваарай. А тэгээд нэг миний урилгын кодыг бүртгэл үүсгэхдээ оруулаарай. Atin Network бол ийм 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 ингэж Atin Network дээр мөнгө олдог, тэгэж Atin Network-с мөнгөө татдаг. Бүр аймар бараг 12 настай хүүхдийн хийж чадахаар зүйл, яг жинхэнэ мөн чанартай бол. За, тэгээд иймэрхүү амархан бичлэгнүүдийг хийгээд 5 сарын хугацаанд би хэр их хэмжээний мөнгө олсон байна вэ гэхээр 61 сая 200 мянган төгрөгийг олсон байна. Би Atin Affiliate Network-оор ерөнхийдөө бол маш олон жил мөнгө олж байгаа хүн. Affiliate Network бол крипто ертөнцтэй адилхан тийм эрсдэлтэй зүйл бол биш. Atin Affiliate Network дээр би нэг ч удаа мөнгө алдаж үзээгүй. За, хэрвээ та нар миний YouTube сувгийг бүр сайн ухаж үзэх юм бол хэд хэд удаа би олсон крипто энэ аппликейшнудаас крипто мөнгө олборлодог энэ Telegram-ын ботнуудаас хэд хэд удаа олсон мөнгөө Binance-ийнхаа данс руу татаж үзүүлсэн байгаа. Тэгэхээр ерөнхийдөө яаж би мөнгө олоод байна, хэр их хэмжээний мөнгө олоод байна, тэр бүх баримтууд миний YouTube сувгийн бичлэгнүүд дотор бол маш ил тод байгаа. Тэгэхээр би та бүхэнд энэ Atin Network-оос илүү амархан, Atin Network-оос илүү найдвартай, Atin Network-оос илүү тогтвортой мөнгө олж болох нэг affiliate маркетингийн одоо моделийг бол танилцуулах гэж байна. За, энэ бол миний вебсайт дүрдэлцэг.com дээр одоо би entrepreneur сургалт гэдэг одоо сургалтуудыг явуулж байгаа. А та нар миний сургалтан дээр affiliate маркетинг хийж болно. Atin Network дээр одоо чиний урилгаар чинь. А төлбөртэй гишүүнчлэлүүдийг нь худалдаж авах юм бол commission нь ердөөсөө 5-аас 6 хувийн хувьтай байдаг. Commission гэдэг нь одоо чиний зар сурталчилгаанаас зарагдсан бараа бүтээгдэхүүн, үйлчилгээ, тэр бүх зүйлүүдээс чиний авах хувь, чиний авах хувийн чинь хэмжээг бол хэлдэг. Одоо чинь 100 Америк долларын үнэтэй бараа бүтээгдэхүүн сурталчлалаа гэж бодоход чиний зар сурталчилгаанаас хүмүүс 100 Америк долларын бараа бүтээгдэхүүн чи худалдаж авах юм бол commission 10% тай гэж үзэх юм бол чи 10 Америк доллар авна. Commission 5% тай гэж үзэх юм бол чи 5 Америк доллар авна. Тэгэхээр AT Network эдгээр крипто мөнгө олборлодог ботнууд, application ууд ихэвчлэн хамгийн ихдээ л ердөөсөө нэг 5-аас 6% commission тэй байдаг. А тэгвэл миний entrepreneur сургалт болохоор та бүхэнд асар өндөр хувийн commission олгоно. Сургалтын үнэ нь сар бүрийн 25 Америк долларын үнэтэй. А тэгээд чиний урилгаар хэн нэгэн хүн миний сургалтыг худалдаж авах юм бол тэр худалдан авалтын нь 25 Америк доллароос 10 Америк долларыг нь би чамд ашиг болгож өгнө. Хүн уриад урьсан хүмүүс чинь сургалт авах тоолонд чи 10 Америк доллар олоод байна гэсэн үг. За, энэ бол эхний давуу тал нь. Маш өндөр хувийн commission тэй. Хоёр дахь давуу тал нь юу вэ гэхээр сар бүрийн төлбөртэй, сар бүрийн 25 Америк долларын төлбөртэй. Тэгэхээр нэг урьсан хүнээ сар болгон дахиж уриад байх боломжтой. За, чи нэг 100 үнэнч дагалдагчтай байлаа гэж бодоход сар болгон чи тэр 100 үнэнч дагалдагчаа дахиж миний сургалт руу уриад, а тэгээд яах нь вэ? Нэг хүний 10 Америк доллароо гэдэг чинь ерөнхийдөө бол сар болгон чи 1000 Америк доллар олоод авах боломжтой гэсэн. За, энэ бол миний affiliate моделийн хоёр дахь маш том давуу тал нь. Гурав дахь маш том давуу тал нь юу юм бэ гэхээр хүмүүс яг яах гэж ямар одоо зорилгоор чиний сурталчлаад байгаа энэ entrepreneur сургалтыг чи худалдаж авах юм. За, гурав дахь шалтгаан нь бол, гурав дахь давуу тал нь бол шалтгаан. Шалтгаан. Entrepreneur сургалтыг хүмүүс худалдаж авснаар Монгол улсаас интернетээр мөнгө олох маш олон аргуудын талаар нэг сарын ердөөсөө 25 Америк доллар төлөөд суралцах боломжтой. А тэгээд энэ page дээр ерөнхийдөө бол 7 хоног болгон, одоохондоо би 7 хоног болгон шинэ сургалт оруулж арай чадахгүй. Гэхдээ өнөөдөр бол шинэ сургалт оруулна. Тэгээ өнөөдөр ямар сургалт оруулах юм бэ гэхээр одоо энэ крипто мөнгө олдог хүмүүс хэрхэн Binance ашиглахгүйгээр 2 3 кноп дараад Монгол улсынхаа банк руу өөртөө крипто мөнгөө төгрөгөөр хөрвүүлээд татаж авахыг бол заасан ийм сургалтыг бол би өнөөдөр entrepreneur page дээр оруулна. А та нар энэ сургалтыг үзчих юм бол ерөнхийдөө маш амархан байдлаар маш хурдан хугацаанд бага шимтгэлтэйгээр одоо крипто мөнгөө банк руу татах аргыг үз сурч авна. Тэгэхээр гурав дахь давуу тал нь яагаад хүмүүс одоо миний сургалтыг худалдаж авах юм бэ? Миний сургалтыг худалдаж авснаар хүмүүст ямар ашиг гарах юм? Тэгэхээр ерөнхийдөө бол гурав дахь давуу тал нь шалтгаан. Миний сургалтыг худалдаж авахын шалтгаан. Миний сургалт сарын 25 Америк долларын үнэтэй, харин худалдаж авсан хүн нь сардаа энэ сургалтуудыг үзээд 2500 тэрнээс дээш мөнгө олох боломжтой учраас хүмүүс мөнгө олохын төлөө худалдан авах шийдвэрийг бол маш амархан гаргадаг. Яагаад гэвэл алдах юм байхгүй. Ойлгосноо? А тэгэхдээ мэдээж миний сургалтуудыг худалдаж авчаад өөрөө миний сургалтуудыг үзэхгүйгээр зүгээр мөнгө төлөөд орхичих юм бол чамд үр дүн гаргахгүй. За, ийм гурван маш том давуу талтай Монголд амьдарч байгаа хүмүүсийн хувьд бол хамгийн шилдэг affiliate маркетингийн моделийг би боловсруулсан байна. Тэгэхээр та бүхэн миний вебсайтн дээр affiliate маркетинг хийхийн тулд яах ёстойг ерөнхийдөө бол өмнөх бичлэгэн дээр би заасан байгаа. За, та нар миний Chrome, одоо Google Chrome браузераа онгойлгоод YouTube рүүгээ ороод YouTube дээр ердөөсөө Дүрдил TV гэж хайгаарай. А тэгээ Дүрдил TV гэж хайгаад миний YouTube цэг рүү ороод. Доошоо гүйлгэх юм бол энэ ч хэрхэн дүр дилийн VIP гишүүн болох вэ гэсэн ийм сургалт байгаа. За, энэ бичлэгэн дээр ерөнхийдөө бол яаж дөрвдил.com дээр VIP гишүүн болдгийг, яаж дөрвдил.com-ийн entrepreneur сургалтыг үзэх эрх авдгийг тэр тухай бүх зүйлүүдийг нь жишээ үзүүлсэн байдлаар заагаад өгсөн байгаа. Тэгэхээр та нар affiliate marketing хийхийн тулд яах ёстой вэ гэхээр эхлээд өөрөө VIP гишүүн байсан байх шаардлагатай. Эхлээд өөрөө VIP гишүүн болсон байх шаардлагатай. А хоёрдугаарт нь энэ одоо бичлэгийг үзээд дүрдилийн хэрхэн одоо дүрдилийн VIP гишүүн болох вэ гэсэн энэ бичлэгийг үзээд яаж дүрдилийн VIP гишүүнчлэл авдаг тухай өөрөө сурч аваад, а тэгээд ерөнхийдөө урьж байгаа хүмүүстээ энэ бичлэгэн дээр гарч байгаа зүйлүүдийг заагаад өгнө гэсэн. Дүрдил.com гэдэг нэг вебсайт руу яаж VIP гишүүн болдгийг, VIP гишүүн болохын тулд яадаг хийдэг бүх юмнуудыг нь ерөнхийдөө энэ бичлэгэн дээр заагаад өгсөн байгаа. Тэгэхээр энэ бичлэгэн дээр үзүүлж байгаа юмнуудыг урьж байгаа хүмүүстээ зааж өгвөл болоо. За, энэ бол яахын аргагүй миний бодлоор ерөнхийдөө бол Монголд амьдарч байгаа хүмүүсийн хувьд интернетээр мөнгө олох хамгийн амархан арга. Би сая гурван маш том давуу талыг дурдсан. За, одоо та бүхэнд яаж миний вебсайт дээр affiliate хийж мөнгө олохыг тайлбарлая. Эхлээд чи өөрөө VIP гишүүн болсон байх шаардлагатай. Тэгээд өөрөө VIP гишүүн болсныхоо дараагаар энэ бичлэгийг үзээд ирэхэд бол миний вебсайт руу хүмүүсийг урина. Тэгээд урьсан хүнийхээ Binance-ийн BNB эсвэл одоо USDT хүлээж авах цахим түрийвчнийх нь хаягийг над руу мессенжер дээр явуулаад болоо. За, Freelance Mongolia гэдэг энэ пэйж рүү урьсан хүнийхээ цахим хаягийг, цахим түрийвчнийх нь BNB USDT хүлээж авах адресыг нь явуулаад болоо. Миний вебсайт дээр VIP гишүүнчлэл худалдаж авсан хүн бүрийн хаягууд нь бол автоматар хадгалагддаг. Тэгэхээр тэрнтэй би өөрөө харьцуулж үзээд таарчих юм бол би чам руу 10 Америк доллар явуулчихна гэсэн үг. Ийм амархан. За, тэгээд ирээдүйд бол энийг бүр гоё автомат болгож болно. Автоматлагдсан болгож болно. Яаж вэ гэхээр одоо та бүхэн миний вебсайтнаас одоо вебсайтнаас referral link аваад, тэгээд чиний линкээр чинь худалдан авалт хийсэн хүн бүр одоо автоматар шууд роботоор хянуулаад, тэгээд шууд автоматар комиссийг чинь явуулдаг тийм болгож бас болно. За, тэрнээс гадна ердөөсөө л хамгийн том үнэ цэн нь юу вэ гэхээр энэ пэйж дээр тавигдж байгаа сургалтууд байхгүй. Одоо жишээ нь өнөөдөр бол би маш чухал сургалтыг тавих гэж байна. Яаж Binance ашиглахгүйгээр яаж гурван кноп дараад ерөнхийдөө бол өөрт байгаа крипто мөнгөө Монголд банкныхаа данс руу төгрөгөөр татаж авах тухай тийм видео хичээлийг бол би өнөөдөр оруулах гэж байна. Тэгээд сар бүр 7 хоног бүр ерөнхийдөө бол ойролцоогоор 7 хоног бүр шинэ хичээл тавигдаад байх учраас чиний урилгаар худалдаж авсан, худалдан авалт хийгээд VIP гишүүн болсон хүмүүс чинь дараа сар дээрээ дахиад VIP гишүүн болох боломжтой байхгүй. Яг гэвэл дараа сар дээр нь шинэ бичлэгнүүд тавигдсан байх учраас. За, тэгээд яаж affiliate marketing хийх тухай ойлгохгүй байх юм бол, яаж одоо миний сургалтуудаар affiliate хийж мөнгө олох тухай ойлгохгүй байх юм бол миний пэйж рүү мессенжер дээр холбогдоод асуугаарай. Ойлгохгүй юмнуудаа надтай холбогдоод асуугаарай. Дараагийн бичлэгээр уулзъя. Peace.